Би ганцхан чамайг л тусалж чадна гэж итгэж байгаа байхгүй юу? Уул нь ажил нь их гайгүй. Харин За, тэгээд наадлынхан дандаа эрчүүдийн бүтээгдэхүүнүүд байгаа. За, баяртай. 平凡な日々を送っていた大学生サロールがアルバイトを始めたのは、謎のオーナーカティアが営む大人のお店。 Өнөөдөр хэр байв? 4 Viagra нэг бүтрээ чангалагч. Тэгээд あとあと Энэ арай л том юм байна. Хүргэлт. Найзаа. Ямар ажил вэ? Секс шоп бол порно биш. Бичиг. Нэг Viagra өгч. Чи юуны ордных вэ? Хилэнц. Ийм эмэгтэйтэй танилцсан эрэгтэйчүүд солиорхдог юм даа. Чи чи ямар сонин юм юм бөөс юм бэ? Зарим нэг хүнд нь Жинхэнэ бодит амьдралын талаар та юу мэдэх юм бэ? Харин та бусдын амьдралд насаараа гаргаж ирсэн. Та өөрийнхөө дотор хүнийг хэн нэгэн мэдчих гэж үгтлээ байдаг. 人生なんか怖くない。私らしく自由に生きる。モンゴル映画のイメージを鮮やかに覆す、軽やかでキュートでちょっぴりおかしな成長の物語。セールスガールの光弦学。